Би бол одоо жинхэн хүн зөрхөөр зөрхөө зөвшөөлн зөрхийг нэвтэд тосно гэдэг бол миний сэтгэл зөрх бол ер нь маш их шархтуулсан шүү. Энэ их Монголын нутгурхал Аянга цагийн төөжиг юусэн хүмүүс чи маш их хүсч уншдаг. Тэгэл Баянагт гэж миний ер хар сур дотор орсон нэг шүлэг бай 27 насны тухай. 27 нас хорвоог осрлоо чирвэл даамаар хүний нас. 27 нас буугаад морд хорчлон бүүн дуу шиг цочоогоод зэм сум хоёр эсгүйцэх холын хол явчихсан чиний нас. Ленин гэж лавтаа дуулсан бэлгүйн сурагч Лермонтов гэж харин дуулаагүй байхаа. 27 нас гэдэг чинь миний ажигласнаар хүний хамгийн их эмзэг нас юм байна. Би энийг 27 настайд бичсэн юм. Энэ залуу 27-аад буудуулсан. Яг ингээд нэвтлээ гэдэг ингээд хүн үжилцэх юм бол нүцгэн гараар чулуун ханыг нэвтэлж болно гэж би нэг хэлсэн үг байдаг. Лекцэн дээр ханиаж хүртэл болохгүй байлаа. Тэгээд аргын ядаад энийгөө бичсэн. 27 хоногийн дотор бичсэн юм. Тэгээд сүйд нөгөөдхөө монгол хэлээр орчуулах гэсэн чинь 2 сар ноцолдож үйлээ эдэлж байж арай гэж дуусгасан. Тэгээд миний зохиолыг хэвлдэггүй энд л нэг учир байгаа юм да. Би тува 1977 онд Цэдэнбал даргын өрөөнд 1 сар суулаа. Бүтэн сар сууж өрөөнд нь сууж тэр ардчилсан германд нам төрийн альчлал хийх гэж байсан юм. Тэгээ чи ноошоо суу энд суу хоёлаа нэг аяг цай хоож ухаарда жоохон ярилцж танилцъя гэдэг ингээд гар барьад ингээд сэрхээ. Тэгээ чи тэгээд аль нутгийн хүн бэ гэж Баялгийн аймгийн Цэнгэл сум явах гэсэн. Тэгэхээр чи чинь одоо уриан хав хүн юм байна шүү дээ гэж тэгж байгаа. Тэгэхээр би үгээ даргаа би бол туваа хүн. Бичихгүй. Уу ямар ялгаа байна гэсэн чи. Ялгаа байна аа. Уриан хавчуд гэдэг чинь монгол жичгсэн туваачвал өдр тутмын хэл нь монгол хэл болчихсон туваа хүмүүс. Туваачуд гэдэг чинь одоо хүртэл хэлээрээ ярьдаг өөрснөө Төрк язгуурын хэлээр ярьдаг тийм хүмүүс гэсэн чинь. Тэгээд мэгэл царайн барс гэж явцсан. Тэгээд цагаан ингээд гүлгэж харсан чинь 2 цаг болж байна. За 2 цагт бол стерийн төвчааны хурал эхэлд юм байна. Би явж үзье гэдээ ингээд явж байсан чинь. Хаалгаар нь гарах гэж байсан. Хөөй залуу, залуу гэд нэг тэгж байна. Улс төрийн төвчааны хамгийн залуу гишүүн намсраа байна. Залуу, тэр дарга чамааг нааш ирэхэд байна шүү дээ. Тэгэл ингээд эргэсэн чинь цэдэн бол босаа зогсчих. Нааш ир чи нөхөр. Гэд бүр чигтэйхэн уур та. Өстө өрөмдөж байна. Ойртой дэр гэд ингэж. Тэгэл ингээд ойртой дэрсэн чинь Монгол улсад нэг ч туваа байхгүй мэдвүү чи нөхөр. Гэд миний өнөдр чичилж байна. Тэгсэн чинь би мэдлээч хэсэг хэлсэнгүй гүйч гэж хэлсэнгүй толгойд огчхаар эргээд гараад явцгаа. Дараа нь хөөрхи их 100 гүхэн байлаа те. Дараа нь Германд уулзсан эргээд би Монгол улсын төлөөл ажиллаад явж байгаа шүү дээ. Ерөөсөө надтай мэдчилэхгүй нэг ч гар барихгүй. Намайг миний байх хүн гэж харахгүй. Өөр хажууд байгаа бүх улсуудаа гар бариад инээд алдаал ингээд явж байсан. Хамгийн сонирхолтой та нарын хувьд би бөөгийн шав байл. Би бол тэр энэ хүний нөхрийнх нь ахын отгон хүү нь байхгүй. Тэгээд энэ хүүл юм болж магадгүй гэж бодсон юм байлгүй. Тэгээд намайг яарсан 5 наснаасаа би бөөгийн шав ороод бөөлж ихэс. Бөөлнө гэдэг чинь ер нь дуулах дуул юм шүү дээ.
Наачин 1911 онд төрсэн хүн. Тэр банга энэ хоёр чацууд нь. Эний хоёр шүтэн. Тэгэд ингэсэн чи харж чадахгүй далдирсан чи хар гэж юу чамаах гэж хашгирч загинч. Тэгэд ингэж намайг харж байснаа шүүмэн гээд шал өөр дуутаа болоод миний хүү айчихсан байна шүү дээ. Айжил болдгоо юм шүү дээ. Тэгэд тангараг шиг нэг хэдэн үг хэлсэн. Намайг амьд байхад чамаг даадаг мэс гэж энэ хорвоод байдгүй юм аа. Гал нэрвэл дундуур нь күгэд гар, усэр бил урдуур нь тосаадгүй. Би сайхан амьдэрчээ гэж боддог. Би их буян хураасан. Дутуу санагдцэг ганц гол юм бол миний голыг одоо гогдож гоцаад юм бол би Монгол улсын төлөө хүчээ хязэт гаргаж чадсангүй. Монгол улс бол миний хүчийг огт хэрэгжүүлсэнгүй. Би ёстой Монголын төлөө дөрлөж амьдэрсэн. Монголчууд бол намайг дандаа гэж засаг төр маань төлөхөж амьдэрсэн. Засаг төрдөө би гомдсон мөртлөө Монгол эх орондоо бол улам хайртай болоод. Би Монгол газар, Монгол шороонд, Монголын тэнгэрт, Монголын ард түмнээс бол би ганцхан минут сэтгэл буруулж үзээгүй. Энийг бол баттай хэлж чадна. Тэгэхээр би хүн шиг сайхан амьдэрчээ гэж бодож байгаа юм.